Бүгдээрээ сайн уу? За, ээжээ хайртай амьтад руу явцгаая. Энэ гоё нартай өглөөр явж байна. Тэгсэн чи орхон гол эргээр явсан чи ийм цантай хараа. За, ингээд энэ хайртай амьтад дээр нэрлээ дээ. Та нар юу гэж бодож байна? Аа. За, ээжээ хайртай амьтад руу ойртохын тулд дайнд орж байгаа юм шиг юм болно шүү дээ. Хувцаа зузаална, баг өмснө, бээлий өмснө. За, тэгээд дайны болтолч хилжихийн тулд ээжийн хайртай амьтад ойртож чадхааргүй, нэвтэлж чадхааргүй, нэвтэрч чадхааргүй тиймэрхүү зузаан эсвэл юм хүүрдэгний материалтай юм уу гүлгэр гулгадаг гадаргуудаа тийм хувцас өмсөх шаардлагатай. Тэгж байж л тэр амьтад руу ойртно гэсэн үг шүү дээ. Манай ээж чинь болохоор 2009 оноос хойш энэ амьтадтай нөхөрлөж байгаа. Бид нар ч хүүхдэрээ байсан, тэд нар ч цөөх хүлээ байсан. Одоо бол маш олон болсон байгаа. Бүр олон болсон байсан юм. Одоо харин арай цөөрсөн л дөө. За, нэг баг гэхэд л бараг 30 40 мянгуула байгаа. За, тэгээд 9 баг бид нартай тулалдана гэсэн үг. За, ингээд сайхан баглж аваад нэвтэрч чадхааргүй болгоод болж аваад ажилд орно доо. За, нөгөө хайртай амьтад маань эднэр шүү дээ. Зүгий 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 зөндөө олон зүгий гэж. Ээж маань эдрийг хайрлаа. Бидраас илүү хайрлаа. Явж өгч шүү дээ. Тэнд очиж зогсож жүжиглэх гэсэн юм уу? Йоо, сэтгэлээ ичих юм а тий. За, одоо хоёул энэ ногооноо султаж байгаа. Ногоонд за тийм надад тусна барь. Тэгээд хоёр хаалтаа аваад нана. За, энэ чинь зүгийн болон гүйцэд одоо зүгийн болоо зөхөж авах гээд гараа надад зүгийн нүдэн судлаад аваад ирсэн байна. Зүгийн бол гүйц хураасан бол ингэж харагданаа. За, энэ хаалтыг авчих би. Энэ зураг гүйцсэн бол ингэж. Одоо хаалт хийчихсэн гэдэг тэрийг ингэж сэрэж аваад. Энэ авсан энэ хаалт ингэж цуглаад энэ хөшөлт ажиллаж явдаг байхгүй. Тэгээд энэ болохоор бүр ам өсөл бас таардаг байгаа. За, ингээд л ажилдаа орж байгаа юм да. За, энэ нэг хайрцаг зүгийн ойролцоогоор 80 100 мянга орчим зүгий байгаа гэж боддгоо. Нэг хайрцагт нь яг зуны оргил цаг үед хамгийн их зүгээ үрждэг байхгүй юу? Яг тэр үед нэг хайрцагт 15-аас 25 мянган зүгийг бас хайрцдаг. За, тэгэхээр 3 давхар боллоо гэхэд энэ бараг 80 100 мянган зүгийн 3 давхар нэг үр зүгэнд байгаа гэж байгаа байхгүй юу? Амар улас аваад тий. Тэгээд тэд нар дундаа ганцхан үлдээ. Ганцхан их зүгтэй. Сонгоо бандгар шар гэж. Ийм гоё хараа тэр. За, энд үлгэрч байхгүй. Үлгэрчсэн устдахгүй л тэгэл хийж мэн байхгүй гэсэн үг шүү дээ. Хоёулаа зүгээ чи юм да. За, ээж зүгийг бол автоматар гаднаас нь үржүүлгээр авчирч тавьж болно. Эсвэл бас өөртөө ээжийнхээ үржүүлдэг байгаа. За, ингээд ээж зүгийг өөртөө өөртөө бий болгох явдаг шүү. Эндээс одоо хараад ээж зүгийг гарна. Өстөн ингэж тийчээд. Энэ хажууд нь энгийн зүг байна. Энэ ээж зүг. Энэ болохоор эр зүг. Ингээ гуруулаа байж энэ да. орж байна. Тэгчлээ. За энэ болохоор юу лээ гэж Сүүнцэр гэж сүүнцэр гэдэг. энэ нөгөө сүүнцэр гэдэг чинь. Сүүнцэр гэж нэрлэгддэг юм юм да. За энийг идэхэр ч бол нэл Цэцэгээ бичээсэн шин. хэцмийн уурга гэж юм да. За энэ шинэ зүгийнүүд дөнгөж гарч ирж байна. Гарч ирэхдээ ингээд гадна талын бүрхүүлээ өөрсдөө амаараа мэрээд мэрж онгоолгоод тэгээд ингээд зүтгэсээр байгаад гарч ирнэ. Ямар даахгүй. Тэгээд гарч ирээд ажилдаа орж байгаа юм да. Дэмжтэй. За нэг бүл зүгэнд ганцхан ээж байна. Ганцхан ээж нь бүх энэ дүгнүүдэд дүгнүүдөө одоо өнгөөр гаргадаг гэсэн үг. Тэгээ бусад зүгнүүд нь тэдэг энэ ачаалт хийжээгээд хүн болох. Бишээ зүгээ болгодог. За энэ манай ээж чинь тэр ээж зүгийг нь арчлаад энэ олон бүл зүгийг бий болгоод байгаа гавьяатай хүн шүү дээ. Уна. Савлтын арга. Одоо юм одоо ингэ бараан дээр байсан тийм байна. Хануугаа тавуулаад тэгээд доошоо нэлж байгаа гэсэн үг. Нэг арамыг харуулдаг учраас бичлэгч. Тэгээд хүнцгээр өгч. Үнсэн бараад, үнсэн бараад. Ингээд үсгэж. Ингээд энэ байсан болноо тийм. Савлтын арга шүүгээд авчих гэсэн үг байхгүй. За тэгээ болмоо энд цуглаад. Тэр нөхөр гоожоод энэ нэг гараад энэ төрөөр шүүгдээд энд цуглаж байна. Тэгээ нэг зүгийн болны бишээ шилийн савд хийгээд та нар зар зарнаагч. Та нар авнаагч. За өдрийн мэндэ. Ураг зарвна уу? Тэдэн хэл бал хурааваа. Зөндөө зөндөө. Энэ жилийн зүгийн болны гарч ир байна. Сараа байна. Өстой сайхан. Уртаа дийлэхгүй өдөр шөнөгүй яваад байгаа суртаа байсан. Тэгээ За шинэ зүгийн байна уу? Хай хай ёо ясаа юм бэ. За ямар Ямар баалцсан нэр. Ямар хаалт байгаа юм уу? Хаалт лайч. Хаалт гоож хайр хайр байгаа. Доор гарах тусаад ингэж байгаа юм шүү. Тэнгүүд юм дөө. За за. Энэ чинь гоё. Яг гоё юм тийм. Гоё юм. За одоо ингэ шууд Facebook дээр тавина шүү. Өөрийнхөө өөрийнхөө нутгийг бах бах. Зүүн бүргэн. Зүүн бүргэн. Оноо өгч үү те. Зүүн бүргэн. Зүүн бүргэн хай гэрээ. Зүүн бүргийн сайн үгээрээ. Зүүн бүргийн зарыг үргэлжлүүлж тавьчих. Танаа нутгийн зүгийг чинь бүсгүй. За энэ хэдэн бүл зүгийнөөс 4 5 9 бүл зүгийнөөс одоо хэрэг балгачныг харцгаая. За нөгөө 9 бүл зүгийнөөс чинь ийм бадсан байна. За ингэ байна. Цэцгийн тос харах нэрээ. Та нар цэцгийн тос гэх нэг бондор бондор шар юмнууд шилэн хийсэн юм чинь зардаг та. Тэрийг зүгийг чинь ингэж хураадаг байгаа. Одоо харагдаж байна. Энэ шар шар. Энэ эцэг болгоноос болоод өнгөнүүд нь зондоо идэг. Тэгээд энэ болохоор зүгийн зүгийн өөрсдийнх нь одоо витамин гэсэн үг. 13 төрлийн витамин агуулсан байдаг цэцгийн тос нь. За тэгээд ингэж ийш авчир хийхээс өмнө амсар дээр нь бас цэцгийн хураа үргэлж тавиад тусна. Салгаад авчихгүй юу? Зүгийн зүгийн хөлөндөө цэцгийн тосыг наалдуулаад аваад ирдэг. Тэгэхээр тусгаарлаж авдаг юм. Тэр асныг надад цэцгийн тос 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 зардах байхгүй. Тэрийг ингэж зүгийнхөө ярам дотор ингэж авдаг бахны. Өөртөө энэс одоо ингэж чинь. Энэ болохоор одоо витамин болдог ирч хүч юм авдаг гэсэн үг. Аа. За 3 тонн бол хураалаа. Жагаад юу хийч. 3 тонн бол хураажээ. Баяр хүргэе. Тэр улаа ногоон юун руу хялж хийч гэж. Сул цэцгийн тул.